Хөдөө орон нутагт модон жирлэнтэй сургууль цэцэрлэгүүд ихээр байдаг. За тэдгээр сургууль цэцэрлэгүүдийг боловсон бие засах газартай болгох шаардлагатай гэдэг байр суурийг улсын хурлын эмгтэй гишүүд илэрхийлсэн. Энэ талаар улсын хурлын гишүүн Ундрамтай манай сэтгүүлч Пүрв Дулум студиуд ярилцахад бэлэн боллоо. Өдрийн төрийн үзэгчтэй бид улсын хурлын гишүүн Ундрамтай тухайн сэдвийн тухай ярилцахаар студиуд ураад байна. За танд өдрийн төргий сайн байна уу? Тэгэхээр улсын хурлын эмгтэй гишүүд модон жирлэн өөрчлөж тээ сонгодын орон нутагт боловсон жирлэн бий болох шаардлагатай гэдэг байр суурийг илэрхийлсэн. Тэгэхээр яг хичнээн модон жирлэн өөрчлөх шаардлагатай байсан сургуулийн. За манай улсын хурлын 13 эмгтэй гишүүд нэгдээд одоо нийгмийн тодорхой асуудлууд дээр бид нар бас байр суурийг илэрхийлж шийдвэрлүүлж эхнээсээ шийдвэрлүүлж явж байгаа. Тэгээ яг өнөөдрийн байдлаар босвол шинжлэх ухааны яамнаас ирүүлсэн мэдээгээр нийт Монгол улс орон даяар 819 сургууль цэцэрлэг дотор байр одоо гадаа нойлтой байгаад байна. Тэгэхээр энийг бол шийдвэрлэх шаардлагатай байна гэсэн байгаад байгаа. Тэгээд энэ 819 сургуулийг бид нар бас ирэх 4 жилд үе шаттайгаар шийдвэрлүүлэхээр болсон байгаа. Тэгэхээр эдгээр одоо сургууль цэцэрлэгийн нойлыг шийдвэрлэх төвчлэн одоо тэрбум төгрөгний хөрөнгө шаардлагатай байна. Ер нь нийт одоо сургууль болгон өөр өөр хэмжээтэй байгальтай багтаамж цэцэрлэг сургууль мөн дотор байр гэдгээсээ шалтгаалаад багтаамж ясаа шалтгаалаад за мөн дэд бүтцэд холбогдсон эсхээсээ шалтгаалаад ингээд энэ дунджаар бол нэг сургууль цэцэрлэг нэг байгууллага 120 сая төгрөгний одоо төсвөөр бид нар ийм одоо дотор нойл ариун цэврийн өрөө бий болгох юм. Ингээд нийтдээ нэг 100 тэрбум орчим төгрөгний төсөв шаардлагатай болж байгаа. Тэгэхээр 21 оны төсөвт энэ хэмжээний мөнгө суухад бас нэлээд хүндрэлтэй гэдэг байр суурийг илэрхийлсэн шүү дээ. Тэгэхээр энийг одоо ямар үе шаттайгаар хэрэгжүүлэх гэж төлөвлөж байна? За энэ ажлыг бол манай болсон шинжлэх ухааны яам дээрээс одоо Цэдвэс сүрэн сайд тэргүүтэй хүмүүс болон одоо манай ерөнхий сайд Хунагийн хөлс өчгсөн энэ асуулыг ямар нэгэн байдлаар шийдвэрлүүлэх ёстой гэж судалгаа хийлдэд явж исэн. Тэгээ мөн одоо их хурлын эмгтэй гишүүд ч гэсэн бас энэ асуудал дээр ямар шийдэл олж болох вэ гэдгийг бид нар одоо судалсан. Ингээд төсвийн ажлын хэсэг, чахлын гишүүнээр ахлуулсан төсвийн ажлын хэсэг улсын төрийн өмчлөлт үйлдвэрийн газруудтай танилцаад төсөв одоо төлөвлөгөөтэй танилцаад ингэж явж явах хугацаанд эрдэнэ төлөвлөрийн төсөвтэй бид нар танилцсан. Ингээд Бадам сүрэн захирал болон төрийн өмчийн хорооны дарга Цингэл бид нар уулзаад тэгээд эрдэнэ төлөвлөрөөс энэ асуудлыг үе шаттайгаар шийдвэрлүүлэхээр одоо боломж байгаа юм байна. Тийм учраас одоо шийдвэрлэе гэдэг дээр одоо нэгдсэн байгаа. Аа 809 сургууль цэцэрлэг 819 байна гэж байна. Тэгэхээр эдгээр хүүхдүүдэд яг ямар одоо хүндрэл бэрхшээлт болгож байна? За энэ төсөл маань өмнө нь бол MobiCom корпорац болон дэлхийн зүүн UNICEF зэрэг байгууллагууд судалгаа хийгээд бас үе шаттайгаар өөрсдийнхөө хэмжээнд шийдвэрлээд явж исэн юм билээ. Бүр 2014 оноос эхлээд. Тэгээд эдгээр энэ төслийг хэрэгжүүлэхийн өмнө бас судалгаа хийсэн. Ингээд баруун аймагуудын сургуулиуд одоо маш олон сургууль цэцэрлэгүүд бол гадаа нойлтой байсан. Энэ аймагуудад сургууль дээрх гидсний одоо өвчлөл, халдварт өвчин болон гепатитийн одоо өвчлөл маш өндөр байсан. Тэгэхээр энэ нь бол ерөөсөө хамгийн гол нь энэ ариун цэврийн асуудалтай холбоотой. Гадаа нойл болон одоо гараа угаах газар байхгүй ч гэдэг юм те энэ асуудалтай холбоотой гэж одоо тогтоогоод үүний дагуу энэ төсөл бол хэрэгжээд ингээд явж исэн. Тэгээ 14 оноос эхлээл үе үеийн боловсрлын асуудал хариуцсан сайд нартай хамтраад ингээд хэрэгжүүлээд явж исэн. Тэгээ яг өнөөдрийн байдлаар бол 819 сургууль байна. Одоо ирэх 4 жилийн хугацаанд те энийг шийдвэрлэх, үе шаттайгаар шийдвэрлэх боломжтой гэж юу нь ойлголт байна. Энийг бол төсөв мөнгөнд л байх юм бол ер нь 1 жилийн дотор ч гэсэн шийдвэрлэх боломжтой гэж бид нар үзэж байгаа. Тэгээд мэдээж Монгол улсын маань төсөв маш хүндрэлтэй байгаа. 100 тэрбум төгрөгийг бас даах боломжгүй байгаа. Энэ асуудлыг уулын шийдвэл одоо зохистоймаа гэдээ манай сангийн сайд хурлын атар ч гэсэн байр сууриа одоо чуулган дээр намайг асуухад илэрхийлж исэн. Тэгээд хэрвээ одоо бас боломж байдаг бол бид нар боловсролын салбар үүсч хөгжсөний 100 жилийн эрхчил болох юм. Тэгээд 100 жил модон жирлэнтэйгаа биш те 100 жил бас ямарч модон жирлэнгүй бүх сургууль боловсролын байгууллага маань дотор ариун цэврийн өрөөтэй байвал их одоо сайхан байх юм л да. Тийм учраас одоо аль болохоор эрхчил шийдээсэй л гэсэн бодол бол байгаа. Тэгэхээр модон жирлэнтэй баг ингээд 100 жил явах шахсан биш үү те. Тэгэхээр өмнө нас энэ асуудлыг шийдвэрлэх гэж одоо улсын хурлын гишүүд мань оролдож байсан.
одоо тохиолдолд туршлага өрн байдгүй. Бага ер нь бол энэ 819 сургуулаа бид нар ингээд задрагааг нь харах юм бол одоо жишээлбэл манай Гомболтойгийн мөнх цэцэг гишүүн сонгогдсон Говсүмбүр аймагт бол бүх асуудлыг шийдсэн байгаа даа. За дээрэс нь одоо Ус аймагт манай Хүрлбаатар сайд өмнөх одоо 4 жил сунгахтаа өөрийнхөө одоо жижигсэн тойргоор сонгогдсон байсан бүх асуудлыг шийдсэн байсан учраас одоо үлдсэн 34 одоо гадаад нойлын асуудал байна л да. Гэх мэтчлэн үе шаттайгаар манай их хурлын гишүүд энд бол санаа тавьж ирсэн. А одоо энийг бүр одоо цэглэх болсон л гэж бид нар одоо эмхтэй гишүүд төсвийн байгаараа ер нь их хурлын гишүүд маань яам маань ч гэсэн гэж үзэж байгаа. За тэгэхээр бид нарт мэдээлэл өгсөнд баярлалаа. За баярлалаа. Үзвчтэй бид улсын их хурлын гишүүн Ундрамтай модон жорлонгийн өөрчлөлтийн талаар ярилцлаа. Та бүхэн нус цаг өөр орчны шинжилгээний газраас бидэн дээр үлдэг маргааш шин цагаагаар мэдээлэл хүргэе.